Хүнс үдэ аж ахуйн газар нь малын генетик нөөц, мал амтны эрүүл мэндийн тухай хууль, Улсын их хурл засгийн газрын тогтоол, хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалын дагуу 3 алб 21 ажилтан албан хаагчдаагаар үйл ажиллагаа явуулж байна. Сумдын хөдөө аж ахуйн дасгал нь засгийн газрын 2018 оны тогтоолоор мал аж ахуйн үйлдвэрлэлийн төлөвлөлт менежмент, малын үржил бүртгэлийн асуудал хариуцсан мэргэжилтэн 1, хүнс жижиг дунд үйлдвэрлэл хоршооны асуудал хариуцсан мэргэжилтэн 1, бэлчээр тэжээл газар тариалангийн асуудал хариуцсан мэргэжилтэн 1 тус ажиллагаар батлагдсан. Гэвч өнөөдрийн байдлаар хөдөө аж ахуйн дасгал нь 4 сум нь 1 мэргэжилтэн, 12 сум нь 2 мэргэжилтэн, 4 сум нь 3 мэргэжилтэнтэй үйл ажиллагаа явуулж байна. Баянгор аймаг нь 12.9 мянган малчин өрхийн 21.7 мянган малчид байна. 2020 оны жилийн эцсийн мал тооллохоор 3.8 сая толгой мал тоологдож, өмнөх оноос 17.3%-аар буурсан үзүүлэлттэй байна. Нийт 38.3 мянган ажилтнууд манай аймагт байгаагаас 47.1% нь хөдөө аж ахуйн салбарт ажиллаж, дотоодын нийт бүтээгдэхүүний 43.1%-ийг үйлдвэрлэдэг байна. Улсын болон орон нутгийн санхүүжилтээр 14 сумын 41.5 мянган малд үржлийн 3 нэгж, сумдын хөдөө аж ахуйн тасагтай хамтран мал сүрэгт үзлэг ангилалт хийж, үндэсний мэдээллийн санд оруулж, малын ашиг шимийг нэмэгдүүлэх шилэн сонголтын ажлыг хэрэгжүүллээ. Нийт нутгийн 60% нь гантай, 40% нь гандуу байсны зэрэгцээ. Бэлчээрийн дац 3-5 дахин хэтэрснээс зуудын нэн их эрсдэлтэй нөхцөл үүссэн. Иймд өвөлжил таваржилтыг хохирол багтаа даван туулах зорилгоор дараах арга хэмжээг авч хэрэгжүүлсэн. Үүнд хөдөө аж ахуйн салбарыг өвөлжтийн бэлтгэл хангах наривчлсан төлөвлөгөөг батлуулж, аймгийн дүнгээр 87.7%-аар хангасан. Малчид сум аймгийн түвшинд өвс тэжээлийн нөөц бүрдүүлэн эргэлтэд оруулж, дасалдуулахгүй байх арга хэмжээг авсан. Малчдад туслах аян үр нүүлснээр нийт 5.2 тэрбум төгрөгийн өвс тэжээл хүнсний тусламж дэмжлэгийг олгосон байна. Малчдын хөдөлмөрийг хөнгөвчлөх, орлогын их усүр бий болгох, нэг наст малын онд орлтыг нэмэгдүүлэх зорилгоор 11 сумаас 7224 бог малыг 71 байгууллага 2 иргэн тус бүрийг нь 30 мянган төгрөгөөр худалдан авснаар 75%-ийг нь буюу 5418 малыг онд оруулав. Малчтаас худалдан авсан төл малын үн 216.7 сая төгрөгнөөс 189.9 саяыг төлж 30.8 саяыг одоогоор төлөгдөөгүй байна. Бусад аймагт 1066 өрхийн 428.5 мянган толгой мал, өөрийн аймагт бусад сумын 598 малчин өрхийн 173.1 мянган мал өвөлжөж хавардсан. Одоогоор бусад аймагаас 4 сумын 112 өрх, өөрийн аймгийн бусад сумаас 3 сумын 109 өрх орон нутгад ирсэн. Отроор явсан малчдыг орон нутгатаа татан авахд засгийн газрын тогтоолын дагуу төр журам боловсруулж, журмын дагуу хүсэлт гаргасан малчдыг аймаг орон нутгатаа буцаан татахад бэлэн болсон байна. 2011 оны 1 сарын 1-ээс хойш 560 мянган толгой мал хорогдож, 2020 онд тоологдсон нийт малын 14.6%-ийг эзэлж байна. Төлөвлөгөөл зохих 628.9 мянган хэлтгчээс 185 мянга буюу 29.4% нь төлөлдөж, гарсан төлийн 83% буюу 154 мянган төл бойжиж байна. Төрөөс малчдад олгож буй урамшууллын хувьд Монгол Улсын засгийн газрын тогтоолын дагуу 2020 онд арьс шир, ноос ноолуурын 57.7 тэрбум төгрөгийг олгоод байна. Манай аймаг 8.8 саяга бэлчээрийн талбайтаагаас 6.1 саягааг бэлчээрт ашиглах боломжтой. Энэ нь 2020 онд тоологдсон 4.9 сая хонин толгой малын 3.1 сая мал бэлчих боломжтой бөгөөд үлдсэн 1.8 сая хонин толгой малд бэлчээр хөрөлцөхгүй болсон байна. Улсын төсвийн хөрөнгөөр 3, төслийн хөрөнгөөр 6 инженерийн эзэдтэй худаг, орон нутгийн хөрөнгөөр 4 инженерийн 11 энгийн уурхай худаг гаргасан байна. Бэлчээрийн хортон мэрэгчтэй тэмцэх чиглэлээр улсын төсвийн 475 сая төгрөгийн хөрөнгөөр 130 мянган га талбайд, аймгийн төсвийн 150 сая төгрөгийн санхүүжилтээр 85.5 мянган га талбайд хортон мэрэгчтэй тэмцэх ажлыг зохион байгуулж, техникийн үр дүн нь 84.6%-тай дүгнэгдсэн. Газар тариалангийн үйлдвэрлэлийн өнөөгийн байдал. Аймгийн хэмжээнд 258 иргэн 21 аж ахуй нэгж газар тариалангийн салбарт ажиллаж, 200 га талбайд төмс, 110 га талбайд хүнсний ногоог тариалж, 2000-аас 2500 тонн ургац хүлээн авч байгаа нь хүн амын төмсний 52.1%, хүнсний ногооны 9-10%-ийг хангаж, үлдсэн хувийг гаднаас худалдан авч гарал үүсэнд тодорхойгүй хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэсээр байна. Тиймээс энэ онд тариалтын хэмжээг 50%-аар өсгөж, төмс хүнсний ногооны хангамжийг нэмэгдүүлэх зорилтыг тавин, шинээр 200 гэр бүлд өрхийн тариал эрхлэх боломжийг олгож, 8 төрлийн хүнсний ногооны үрийн багцын дэмжлэг үзүүлэн тариалах арга зүйн зөвлөмжөөр ханган ажиллаж байна. Тариалтыг сүүлийн 4 жилийн дунджаар харахад 570 га талбайг ашиглаж байсан бол энэ онд 1113 га талбайд тариалт хийхээр төлөвлөж, сумдад зөвлөмж чиглэлийг хөрвүүлэн хаврын тариалтын ажлыг эхлүүлээд байна. Тариалтын ажил шаардлагадах техник тоног төхөөрөмжийн хангамж 10% байгаагаас шалтгаалan
хөрс боловсруулалтын ажил удаашралтай байгаа бөгөөд нийт тариалалтын 10%-ийг одоогоор хийж эхэлсэн байна. Ил талбайн эзасын сортын өргөс тэмхийн үр үржүүлгийн ажлыг Шинжис цумын эхэн голын талбайг туршиглан хийхээр Монгол ногоо төсөлтэй хамтран ажиллаж гэрээг байгуулан хэрэгжилтийг хангаад байна. Тариалалтад шаардлагадах үр үрсэлгээ захиалгын дагуу 2000 ширхэг химх, 1000 ширхэг лойлын үрсэлгээ, 300 кг сармис, 200 кг сонгон, 50 кг луун болон бусад 6 нэр төрлийн үрийг хөнгөлөлттэй үнээр тариаланч ногоочдод нийлүүлж нийт тариалах үрийн 30%-ийг хангаад байна. Аймгийн хэмжээнд үр нөөцлөг стандартын шаардлага хангасан зойр агуулах байхгүй улмаас хаврын тариалалтад шаардлагадах үрийг бүрэн нөөцлөхгүй. Жил бүр гаднаас шаардлагатай үрийн 70%-ийг татан авчирч тариалалтаа хийж байна. Хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр аймгийн хэмжээнд 250 ажлын байранд үйлдвэр цех нийлсэн 65 газар үйл ажиллагаа явуулж үйлдвэрлэлийн хүчин чадлын 60%-ийг ашиглаж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийн чиглэлээр тогтмол үйл ажиллагаа явуулж борлуулалтын орлого нь 2.5 тэрбум төгрөгөөс дээш орлоготой 745 бичил жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлээр 11 төсөлд 1 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгохоор шалгаруулснаас 5 төсөл нь 475 сая төгрөгийн дэмжлэгийг авч 22 ажлын байрыг бий болгоод байна. Зээлийн дэмжлэгийн хувьд хөдөө аж ахуйг дэмжих зээл нь хаврын тариалалтад 100 тэрбум, ноолор бэлтгэд 200 тэрбум, малчтыг дэмжих зээлд 200 тэрбум төгрөгийг арилжааны банкуудын их усүрт тулгуурлан жилийн 3% хүүтэй олгоно. Эдийн засгийг сэргээх ажлын байрыг нэмэгдүүлэх засгийн газрын шийдвэрээр олгогдож буй зээлийн мэдээллийн хувьд манай аймаг 319 иргэнд 11.1 тэрбум, 18 аж ахуй нэгжид 14.5 тэрбум төгрөгийг тус олгоод байна. Хөдөө аж ахуйн салбарт цаашид шаардлагатай хөрөнгө оруулалт, малын өслөг ангилалт, Батгаас үйлдвэр омгийн нийт 12373 малыг үзлэг ангилалтад хамруулахад 20.8 сая төгрөгийн улсын төсвийн хөрөнгөөр шийдүүлсэн. Орон нутгийн төсвөөс үржлийн хээлтэгч 1200 малыг үзлэг ангилалтад хамруулахад 2.4 сая төгрөгийг шийдвэрлэх шаардлагатай байна. Ялган тэмдэглэх бүртгэлжүүлэх. Манай аймгийн нийт мас өргөний 8.9%-ийг ялган тэмдэглэж бүртгэлжүүлсэн бөгөөд энэ жил 11% хүргэх зорилт тавьсан. Ангилалтад хамрагдах үржлийн хээлтэгч хэлтүүлэгч мал эмнэлгийн шинжилгээнд хамрагдах мал нийт 18969 малыг ялган тэмдэглэнэ. Тус аймаг нь ямааны тоогоор улсад тэргүүлдэг бөгөөд 2020 онд 2.2 сая ямаа тоолуулсан. Ноолурын чанарыг тодорхойлдог зүйл нь голч байдаг. Нарийн чанар сайтай ноолуртай байснаар үнэ 50-аас 55 мянган төгрөгөөр нэмэгдэн ноолурын үнэлэмж 22.5%-аар нэмэгдэх боломжтой. Иймд ноолурын нарийныг тодорхойлдог багаж нанометр авахд 120 сая төгрөг шаардлагатай байна. Богийн хээлтэгч хэлтүүлэгчийн тохироо 2 дахин хэтрэлттэй. Он гарснаар хуц 1251, ухан 1431 хорогдсноор хуц 4308, ухан 8836 дутагдж байна. Бог малын хээлтэгч хэлтүүлэгчийн тохироог 4 жилийн хугацаанд зохистой түвшинд хүрэхийн тулд жилд 200 сая төгрөгөөр 2000 толгой өсвөр хэлтүүлэгч байжуулах шаардлагатай байна. Манай аймаг 2018 онд улстай анх удаа бэлчээр ашиглалтыг хариуцлагажуулах үлгэрчилсэн журмыг боловсруулан хэлэлцүүлж батлуулсан боловч хууль зүйн дотоод хэргийн яам бүрдэхгүй байгаа нь бэлчээрийг нөхөн сэргээх, малчтыг хариуцлагажуулах эрх зүйн орчин бүрдэхгүй байгаа юм а. Энэхүү журам хэрэгжснээр бэлчээрийн талбайг усчуулж, бэлчээрийн хортон мэрэгчтэй тэмцснээр далхагдсан бэлчээрийг ашиглах боломж бүрдүүлнэ. Зориултын бус хуванцар сав гялгар утнаас татгалзан, хүний эрүүл мэнд, байгаль орчинд бохирдолгүй сав баглаа боодлоо үйлдвэрлэдэг болох, стандартын шаардлага хангасан мах ногооны зойртой болох, цагаан эдэ боловсруулах сүүсэн бүтээгдэхүүний үйлдвэрлэлтэй болох шаардлагатай байна. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг кадастраар хөгжүүлж, захим хяналтын системийг нэвтрүүлэхэд дараах зорилтуудыг дэвшүүлж байна. Мал аж ахуйн чиглэлээр ангилан ялгалтын ажлыг эрчимжүүлж, малын чанарыг сайжруулах, сүргийн эргэлтийн системд нэвтрүүлэх, малын бүртгэл мэдээллийг санхүүгжүүлж, эмгэгжүүлэх, бүртгэл, гарал үүсийг тодорхой болгох, бэлчээрийн даацыг тохируулах, худаг ус цэгийн хангамжийг нэмэгдүүлэх, бэлчээрийг хариуцлагажуулах журмыг хэрэгжүүлэх. Газар тариалангийн чиглэлээр төжөөлийн ургамал төмс хүнсний ногооны тариалалтыг нэмэгдүүлэх, стандартын шаардлага хангасан 1000 тонны мах ногооны зойртой болох, хамгаалагдсан хөрсний тариалалт хүлэмжийн талбайг нэмэгдүүлэх, үр үржүүлэх үрийн нөөцийг бүрдүүлэх. 3. Боловсон хүчний хангамжийн чиглэлээр мэрэгжлийн боловсон хүчнээр хангахад бодлогоор дэмжлэг үзүүлэх, хүний нөөцийг бэхжүүлэх, одоо ажиллаж байгаа мэрэгчлүүдийн техник програм хангамжийг сайжруулах шаардлагатай байна.